Сайн байцгаана энэ өдрийн мэндийг хүргье. За бид нар эрхчлэлийн хөгжлийн төлөвлөгөө ярьж байна л да. Ерхэт гол хөгжлийн гац авалсан маад бол хоёр зүйл байна шүү дээ энэ бол. Нэг нь бомбтын нэвтрүүлэлт буюу одоо за төмөр замтай холбож ойлгож болох юм. Хоёр дахь нь бол ковид. Өнгөрсөн жил яг энэ 2020 оны төсвийг төлөлтийг хэлсэж хахад бид нар 42 сая тонн нүрсийг асуудалгүй гарганаа л гэж хэлсэн. Тэгээ ковидын нөхцөл байдал нөлөөлөхгүй гэсэн нөлөөлөхгүй л гэсэн. Тэгээ одоо 22 оных чинь ялгаа байхгүй адилхан хэмжээний нүрсийг гаргахаар ингээд эзэнсгийн одоо хөгжлийн төлөлтийг хийдсэн орж ирж байна л да. Тэгээ төмөр зам барьж идэг. За өмнө одоо нэвтрүүлгийг Владивостокор нүрс гаргана гэж ирсэн улсууд одоо тэр хөнгөлтөө транзитдах үнээр нүрсээ гаргаач гэдэг үл. Баахан шагнал одон медаль тараагаал байдаг. Одоо тэр одон медалийн тоогоор бол одоо манайх бол нэлээд одоо хөгжцсэн баймаар нэлээд урагшилсан баймаар. Өнөөдөр хилийн бомбтууд төр үндсэндээ өдөрт 2000 машинаар гарахад 3 сар гарах хэмжээний нүрс овоорцсон байж. Тэгээ бид тэр төмөр замаа одоо таван толгоогоос зүүн байн руу гашин сухат руу тавиад өгдөг. За тэр төмөр зам баригдаад дууссан ч гэсэн бомбтынх асуудлыг шийдэв. Нэг өстө мухар төмөр зам бариад байгаа. Уг нь бол одоо бид нар чинь тэр цаа талаас холболтын төмөр замаа, нэг бол бомбтын төмөр зам оруулж ирэх юм уу? Эсвэл нүүрсээ конвейераар гаргах юм уу? Эсвэл чилжүүлэн ачих терминалаа барих юм уу? Яг энэ асуултыг бид шүү дээ эдийн засгийн байнгын орон дээр асуугаад хариулт авч чадаагүй л дээ. Тэгээ одоо бүх түүхийн үн хамгийн сайхан одоо бидний эдийн засгийн бүх асуудлыг шийдж болохоор хэмжээний үнэтэй байдаг. Тэгээ нүүрс нь овоорцсон байдаг. Бид нар энэ ч төлөвлөлтгөөд баахан мөрөөдлийн чагсаалт хийсэн байдаг. Өнөөдөр бид нар орлого тасарсан. 3 сараас хойш экспорт байхгүй. Одоо 7 сарын нэг ингээд энэ жилийн одоо нөгөө хөрөнгө оруулалтын тендерүүдэд гэрээгээ хийж амжаагүй бол одоо бүх юм ч цуслахдах гад байж байгаа. Төсөвтөө тодтол хийнэ гэж сууж байдаг. За маргааш одоо валютын ханш бол савна. Импортер орж ирдгийн бүгдээрээ гаццсан. Нэгч бүтээн байгуулалтын ажил хийх боломжгүй болцсон. Орон сууц 1 метр квадрат нь зөвхөн арматурын үнээрээ бодоход 146 сая төгрөгөөр өртгөн нэмэгдсэн байж. Тэгээ бид нар энэ чи цааш тийм эдийн засгийн хөгжил яриа суух. Энэ жилээс одоо бид нар тэр бомбтын холболтой гэгээд нэг өдөр ч гэсэн нэг өдрийн өмнө ч гэсэн нэг тон нүрсийг бид нар тэр төмөр зам ашигла гаргадаг болмоор шүү дээ. Тэр их хэмжээний мөнгийг бид нар үр ашиггүй зарцуулмааргүй шүү дээ. Тэгэл дараа жилийн 2022 оны 7 сар болоход бид нар төмөр замаа барь дууслаа гэдэг. Тэгээ дараад нь холболтой яах вэ гэж сууж байна. Айгүй л бол. Тэр 10 одоо нүүрс төмрийн өдөр зэсийн баяжмлын үн сайн байгаа гадаад нөхцөл байдал сайн байгаа энэ үед одоо ингээд бүх ажлууд гацаад байгааг эхний хэлсэн шийдэхгүй. За халтар сайд 1-р микрофон дээр. За 5-7 гашуун сухат чиглэлийн төмөр замын бүтээн байгуулалтын ажил 70% гүйцэтгэлтэй явж байна. Төрөөн хэлсэн 2022 оны 7 сарын 1-нд ашиглалтанд орно. Хил холболтын цэгийн талаар хятадын холбогдох байгууллагуудтай ажлын хэсэг ажиллаа явж байна. Өнгөрсөн 4 сард, буюу 3 сард хоёр тал гашуун сухат ганц мод дээр уулзалт хийсэн. За одоо 7-р сард гадаад хэргийн сайд хятад айлчлах. За түүний дараа ерөнхий сайдын бас айлчлалын асуудал эргэж байгаа. Бүгд нарт улсын талаас мэдгдснээр бол энэ томоохон айлчлалын хүрээнд асуудлуудаа шийдъя гэдэг энэ байр суурьтай байгаа юм байна лээ. Бидний хувьд бол асуудлуудаа бүгдийг тавьчихсан. За холболтын цэг хэрвээ удвал яах вэ гэдэг хөвлөрөө бид бас тооцож байгаа. Тийм учраас гашуун сухат юу бомбт дээр төмөр замынхаа гашуун сухат өртөөний өртөөг түшиглээд төмөр замаас машинд шилжүүлж ачих төр байгууламжийг барьхаар техник эдийн засгийн үндэслэлийг боловсруулаа явж байгаа. Энэ төмөр зам холбосон ч гэсэн хэрэгтэй. Бид нар бол цагаан хатаараас зөөдөг байсан бол одоо бүр богны богн гэдэг энэ зарчмаар цаашаа зөөвөрлнө. Төмөр замаараа зөөвөрлнө, авто замаараа зөөвөрлнө гэдэг энэ хоёр хувилбарыг хоёулангийн тооцоо явж байгаа гэдгийг хэлье. Баярлалаа. За жавхлан сайд хариулъя. За
За гавь гүшүүний хариуцлагагүй мэдгэл хийж шүү. Халиутын хаан савн гэж та юу яриад вэ? Улс төрчид ийм хариуцлагагүй мэдгэл хийж болохгүй шүү. 5 сарын байдлаар төлбөрийн тэнцэл 240 савн сая долларын нэмэгдэх байгаа. Монгол Улсын Төв банк 4.9 тэрбум доллар гэд түүхэндээ байгаагүй хамгийн одоо өндөр валютын нөөцтэй явж байгаа. Гадаад худалдааны тэнцэл эерэг байгаа. Эндээс харах юм бол ямар ч байсан 3 дугаар үйлрэлд аншин дээр ирэх тийм сөрөг дарамт маш бага байгаа. Төвөргийн ханш өнгөрсөн оны 9 сараас хойш өнөөдрийг хүртэл үндсэндээ 10 сар 2850 гэдэг ханшин дээр тогтвортой байгаа. Өмнө хизээч ингэж 10 сарын хугацаанд ийм одоо хөдөлгөөнгөө тогтвортой байсан үе байгаагүй. Манай гол түүхийдүүдийн экспортон дээр л асуудал байна. Хилийн бомбын нэвтрүүлэг өгөх чадвар, за одоо энэ одоо аюулт цар тахлаас болоод хүндрэлүүд гарч ирж байна. Тэр энийг богино хугацаанд шийдвэрлэх ямар гарц байна? Бүхий л одоо боломжоор ажиллаж байгаа. За санснаар болж өгөхгүй зүйлүүд бол байна. За сая манай зам төрийн сайд хэллээ. Бүхий л боломжоор ажиллаж байна. За удахгүй хэвийн байдлаа орно гэсэн бид бас өдөр хүлээлттэй ингээд ажиллаж байгаа. 5 сард ийм хүнд нөхцөлд гэхэд манай гүйцэтгэл, төсвийн гүйцэтгэл харцангуй одоо бидний хүлээж авснаас их өдрөг гарлаа. Энэ бол судалгаа биш. Энэ бол одоо гүйцэтгэлийн тоогоо биелж байна. Төсвийн орлого 98% таарсан. Энэ бол бас энэ үед чамлахаар тоо биш. Гэхдээ удаан бас ингэж явход эрсдэлтэй. Хан савна гэж хэлээг үлдээ. Энэ ийм байдлаар экспорт чинь зогсонгүй байдалд орчих юм бол экспорт чинь ингээ буураад авах юм бол хил бомтын байдал чинь сайжрахгүй бол ханшид нөлөөлнө шүү, савн шүү гэсэн. Тэгэх юм бол гэсэн байдлаар. Хасуурын гав гэж. Эргэтэв би бомбтын асуудлыг 2022 оны 7 сард хүлээхгүй байж байгаа. Холболтоосоо нааша төмөр зам хөөгөө явуулж болдгоо юм уу? 9 сараас 10 сараас чамаагүй одоо энэ төр барьж байгаа төмөр зам төр зогсоож байгаа цааталаас холболтоосоо нааша төмөр зам хөөж явуулаад тэгээд тэр холболтоороо төмөр замынхаа одоо тэр экспортыг хийгээд эхлүүлж болохгүй юу гэдэг нэгдүгээр асуулт. Хоёрдугаар асуулт гэхээр өнөөдөр сүүлийн 7 хоног нэг ч машин нүүрс гараагүй байгаа. Эдийн засаг сайхан бол сайхан байна гэсэн сайхан болохгүй. Өнөөдөр бид нар яаралтай энэ дөр анхаарлын тэмдэгэ тавиад экспортыг нэмэгдүүлэх тал дээр явахгүй бол эн чинь маргааш нөгөөдөр бүх юм болохоо байл нь шүү дээ. Миний л хэлээд байгаа юм л та.